Улсын хурлын иргэдийн санал бодлыг аль ба шийдвэртэн тусгахын тулд Дипарламент төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Тиймээс иргэд аль ба нэг үйл явдлаа санал нэгдэж Дипарламентэд санал хүсэлтэн өгвөл тухайн асуудлыг улсын хурлаар хэлэлцүүлэн баталдаг болох юм. Дипарламент төслийг иргэдэд таниулах үүднээс төв талбайд зохион байгуулагдаж байгаа номын баяр үйл ажиллагааны хүрээнд асар майхныг гаргасан байна. Үндсэн хуулийн 3 дугаар зүйлд Монгол улсын засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгч чуд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийг байгуулгаараа уламжлан энэхүү эрхийн эдлэн хэмээн зааж төрийн үйл хэрэгт иргэдийн оролцоог хангах эрхцэн үндсийг тавьсан байдаг. Тэгвэл энэ хүрээнд иргэд иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо идэвхийг сайжруулахаар улсын хурал иргэд олон нийтэд ойртох боломжийг бүрдүүлэх бодлогын хүрээнд Дипарламент цахим системийг нэвтрүүлжээ. Та бүгд номын баярын мэнд хүргэе. Үүний хүрээнд парламентын тамгын газраас Дипарламент болох дижитал парламентын платформыг ард иргэдэд танилцуулахын хүрээнд ийм бүрд нээсэн байгаа. Инновац цахим болгон байнгын хорооны дараагийн үед бол энэ Дипарламент платформ бол маш их дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр ард иргэдэд чсэн сэнийг танилцуулахын зүйтэй гэж бодож байна. Энэ ямар учиртай байх хэр ердөө парламентын үйл ажиллагаа боловсруулж байгаа хилцэж байгаа хуулийг шууд иргэнд амьд холбоогоор холбох тийм платформ юм. Энэ нь бол интернетээр ороод айлслах гар утсаар аппликейшн татаад шууд тэгээд хуулийн зүйл болгон дээр нь одоо Монгол улсын иргэн бүр шууд одоо саналаа өгөх болцоо одоо лайк дарах болцоо юм уу комент өгөх болцоо одоо тийм платформ юм аа. Тэгэхээр энэ 21 дугаар зуунд Монгол улсын парламент болон иргэн хоёр шууд амьд холбоонд орж байгаа гэсэн том дэвшил технологи. Тэгээд ирээдүйд ч гэсэн энэ бол улам цаашаа хөгжинд би бүрэн итгэлтэй байгаа. За үүний өрөөнд бас нэг e-petition-ы хувь батлагдсан байгаа. Энэ ямар очиртай юм бэ гэхээр Монгол улсын 33 мянган иргэн нэг сэдвээс өгөөд тэгээд парламент хандвал тэр нь одоо шууд байнгын хороонд хилцэн 77 мянган иргэн хандвал энэ шууд хяна шалтгаан төр хороо байгуулагдана. 100 мянган иргэн хандвал энэ шууд их хурл дээр одоо сүгдэж хүндэтгэх асуудал болох юм аа. Тэгэхээр энэ эцсийн үрдэнд юу гэхээр Монгол улсын парламент 21 дугаар зуунд орж байна. Мон Монгол улс иргэдч гэсэн одоо үнийг ашиглаж парламентдаа шууд амьд холбоо үүсгэх юм болцоод. 32 дахь удаагийн номын баярт төв талбайд гар утасны аппликейшн болон веб хуудас хосолсон Дипарламент цахим системийг улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Батчугар иргэдэд танилцууллаа. Парламентын платформ болоод иргэн мөн одоо парламент хоёрыг шууд амьд холбоонд оролцуулж байгаа. За одоо тань жишээ үзүүлэл одоо гэрийн тэжээвэр амьтны тухай хууль одоо өргөн барьсан байгаа. Хаяашаа ороо заагд хууль нэг явчих. За энэ за заалт болгон дээр нь таа гэж одоо яаж болно? Хуулийн төсөл юм байх. Хуулийн төсөлтэй заалт болгон дээр нь одоо гэж та комент өгч болно. За лайк дарж болно. Алисуул энийг дараад тэгээд одоо хадаа дэмжиж бай. Тусгай хамгаалалт хиймээ. Сандаа бичих болно. Тэгэхээр заалт үрээн төчм болвол одоо энэ тэгээд та энийг бас фолоу болох бо дагж болно. Тэгэхээр одоо та дагчвал байнгын хороонд хилцэж гинөө, аль байнгын хороонд орж гин, их хурлын анхны хилцүүлгүй хилцэхгүй үгүй бүгдний шууд өөрөө та гар утсан дээрээ болон одоо вебсайтаар ороод энийг дагах тийм болцоо та болж байгаа. Тэгэл одоо хилцэж байгаа хууль болгон дээр та за одоо ерөнхийдөө чи өргөн барьсан хууль гэдэг өргөн мэдүүлсэн хууль гэдэг. За ерөнхийдөө чи гэсэн гээд одоо ерөнхийдөө чи өргөн барьсан хууль байна. За их хурлын гишүүдийн засгийн газраас гээд та одоо. Тэгэхээр энэ юу харуулж байна гэхээр парламент өнөөдөр 21 дугаар зуунд дэвшил технологиг ашиглаад ард иргэдэд шууд амьд холбоонд орж байгаа харуулж байна л да. Тэгэхээр одоо Монгол улсын иргэн бүр та хаанаас ч пагаар хамаагүй шууд их хурлын одоо үйл ажиллагаанд өөрийн биеэр оролцох болцоог нээж байгаа. За зөвхөн юм байна. Тус системийн зорилго нь иргэд эрдэмтэн судлаачид сонирсон хэн бүхэн парламентд өргөн баригдсан хуулийн төсөл болон цахим системд байршсан нийтийн санал асуулга зэрэгт нээлттэй саналаа өгөх нөхцөлийг бүрдүүлжээ. Мэдээллийг сэтгүүлч Наман Тамир зураглаж дуламсэр мэдээлээ.